Nisam, zato he. Za Joacin Lajs, za Nutrin Kastar Hisoka Wen, za tiget E zonas lor Takagi Sregese Sen, B zonas Big Brother Sen Sreg, Ligons, C zonas Momgi Sreg, Postiv Sen Bago Tautan Ben, E drin lor, Yerus Nikch Los Higa Go Bago Tim Shigwen, tiget E Ndor Harajagar, Loser A, Loser B gisim zonod aga, E nes lor, Yalgatsan Bago Tan, E n Dotlin zon lor, Buzad Deshe Garag Bolomchtay gisim ugin bile. За тэгэхэд за өнөөдөр одоо минь тийш. Тэгээд энэ зоонуудыг харъя. Тэгээд одоо манай багууд маань хэвээ лоббинд орсон юм шиг л харагдаж байна да. За буцаад ирлээ. За ямар ч хэлсэн гейм бол эхлэх байх шиг байна. Гей. За коммент уншита. Go Taka гинэ. Taka go go. Go is the same. SSN номер 1 шүү гинэ. Go Taka. SS. Ер нь хүмүүс SS-ийн нэг арай л илүү дэмжиж тах шиг байна да. Taka-гаас илүү SS-ийн гэсэн. Энд нэг хүн Go Taka, Go SS гинэ хоёр багийг хоёуланг нь дэмжиж тах шиг байна. За Go Go. Go SS. Taka on fire. Хоёлаа сайн. Уус энэ хоёр баг хоёлаа сайн баг удаал та. Ямар ч лээсэн пиквал хий. Гейм бол эхлэх болоогүй юм шиг байна. Баггүй байгаа ч гэсэн бага дэмжиж байгаа шүү гинэ. Аль баг гэсэн бол Go, Covidari, skinny. Go, Taka, Go, Taka, Taka, little humus, Timjat Shanda. Is any Stum Shirchit Yasumbe? Is this any Timchkos of that word? Commenter, Tang, Taka, and that. The art of Lombe, Mopoise, and Skate of Lamba. The Durunki went to pictures. Ерөнхий ивент төгчээр жигжүүг аппликейшн тэгээд хамтран зохион байгуулагчаар Kinetic Gaming тэгээд жигжүүг аппликейшн нь болохоор iOS Android гэд хоёр энэ хоёр хоёулын дээр нь татах боломжтой. Такаг мэдгүй л энэ да. Така сайн л та. Тэгтээ хоёр энэ хоёр баг хоёулаа сайн. Аль нь ялхыг хэн мэдхүү дээ? Манайхан энэ лоббинд орж болоогүй юм шиг байна. Хүмүүс нэрэл бүтэг өгөх шиг байна. Оо, кавайн хисака тээ. Одоо кавайд байхаа болсаа гэж. SSN go hero гинэ. SSN-ийг ямар хүмүүс дэмжиж байна аа. Юусын.
За ингээд багууд юм аа пикийг хамтдаа сонгох одоо пик болон баныг за ихний банаар SSM банх юм шиг байна. SSM одоо ямар бат банх юм бол доо Так как краша тэлээ. За ихний бангаар энэ шинэ гарсан баатар Матилдаг бандж гин. SSM-ийн зүгээс. За Такагийн Наталиаг бандлаа. За SSM. SSM ямар баатар бандх бол? Айши байхгүй байна уу даа. Your team is back. Айши яагаад өөр хүмүүстэй болсон ч гэж бодов. Ака зарна гэж явуулсан шээ. За, SSN-ийн 2 дахь банаар Rats, Takagi-ийн 2 дахь банаар Benedetta гэсэн баатруудыг амсан байна. Харин SSN эхний пикээрээ Smirelda аван, Taka эхний пикээрээ Brody авсан байна. За Такагийн 2 дахь пик Ямар Баатар банд эхлэх бол хамт таарсан. Go view. За Такагаас 2 дахь банд Yuzong. За SSN-с 2 дахь пикээр Selena авах нь уу яах вэ? За ямар ч гэсэн 2 мэйж харуулсан байна. Ник нэлттэй байна. За, SSN-с 3 дахь пикээр Баши авсан байна. Зарим эсрэгээр нь Такагаас 3 дахь пикээр Спорт авах гэж байна да. Go Така, Така go go SSN go. Акай. За, Такагийн 3 дахь пик Акай авсан байна. Юрен хит бол 2 баг хоёулаа мета хэрнүүд авсан байна. Юрен энд 6 мета хэрнүүд. Гэтэл энэ Селена нэрхлүүлээд нэг сайн байха болцоо. Your team is Go SSN, Go Така. Энэ нь Батуяг гээд Ака сольсон гэж магадгүй байна. За, SSN-ийн сүүлийн бангаар Чоо бандсан байна. Харин Такагийн хувьд бол Бруног бандсан байна. Айши Такад байхгүй. Сайн мэдгүй нь ер нь юусаа харж байгаагүй юм шиг байна. Энэ Батуяг гээд. Гэтэ баг Айши байгаа хаа. За SSN-ийн сүүлийн 2 пикээр бол нэг нь Лапу байна. За одоо нөгөөдөд нь ямар баттар байх нь дарыг да. SSN go go. За сүүлийн пикээр Hyper аван. Hyper дээр юу саншин пикэлсэн байна. За одоо ер нь эсэргээрээ Така баг маань одоо нэг сайд тутагш байна нэг. Офлайн зарх юм шиг юм да. Офлайн дээр ямар баттар байх вэ? Топ юм. За, сайт дээр Алис авсан байна да. SSN. Ер нь ихэнх хүмүүс SSN-ийг дэмжиж байгаа шиг байна санагдлаа. Ер нь коммент дээр Такагаас илүү SSN хэлсэн коммент амар их хэрчээ. За тэгээд ер нь үзэж байгаа хүмүүс нь лайк аа тэгээд шеэрээ сайн хийгээрээ. Яа үзэж байгаа хоёр бага дэмжиж. Тэгээд аль болох олоолаа үзвэл энэ тоглолт илүү гоё болно гэдэгт итгэж байна.
SSN гэж одоо харин юу гэж юм бол Welcome to За ингээд хоёр багийн маань тоглолт эхэллээ. 5 seconds till the enemy reaches the battlefield. Тоглолтын хамтдаа авцгаая. All troops deployed. Эсвэл дээр нь дараад айтэм гаргаад идэвлээд. Үндэд. Цавит. Импшн. Тат. Тэнчнес. SSN-ээс бол бүлүүгээ шууд аваад эхэлж яах шивэн Селенатай болохоор. За, найлын Юзонг яасан юм бол апгалж хэшиг болох юм. Юусе хөдлөхгүй юм. За, энэ Ака өөрөө бүлүүг зодсон байна. За, энд SSN-ээс бол шууд Рэдэ авахж яах шиг л юм да. За, энэ Паус гэнэ. Тим хаугаас энэ Юзонг норж ирэхгүйс. Паус авахгүй бол Паус нь 2 минут гэдэг баха. 2 минут гэхээр одоо энэ 30-аас эхэлдэг үсттэй. Яг 28 гэл паусаа зогсоё доо. Гэхдээ яа юу байхгүй ч юм. Ой. За паус авагдлаа. За Рю орж ирсэн байна. За ямар ч л исэн мэдээс бол Роди болон Акайнер мэддэг гэхээр хэж юм. За энэчнээс нь Фарса ирсэн ганг орж ирхнүү дээ. За энэ Селена бараг л өхөхгээ төглөө дөө. Тэгтээ арай л алж дийлсэн. За энэ доор Сумрэлда Санжиор Крапа авсан байна. За энэ дээр Юзанг одоо бол Левлин Голден гэхдээ жоохон хэцүүхэн байх бах та. Броди Роти бол энэ соло фармд чиллээ. Эсрэг багаас харин Саншин нь мөн адил соло фармцаа. За хоёр багийн голдны бол айтмны хэрцээг үл ер нь нэг нэг айтмнуудаа жижиг айтмнуудаа авсан харагдаж байна. За энэ дээр гэнг баг болох нүд дээр лапуд дээр хоёр баатар за фармаар очихсан. Энэ Алис бол Эмпрес Доор бол нэгэн зэрлэхүү цэргийн тасарлаа. За энэ ч нэг стан орж ирэх нүү. За Элис дээр 3. За first blood да арай л first болсон үү те. За Empress мөн амжилттай цогтч чадсан. Харин эсрэг багаас нь gank bar ирээд. За turtle дээр war болох нүү яхан. За brody-г бол бүх хөөсөн байдлаар харагдаж байна. За энэ Basha юу л хийх гээд энэ да. Basha барууд орохгүй л үгүй. За энэ shot smack. За farsak унгасан SSN баг. SSN багийн эхний гээд За ингээ 2-т килл авсан. За энд Лапу Бродигийн үдэс зодолтоо за зарил барсан гүдээ. За энэ чинь Алис Саншины унгаа. За энэ чинь Броди Селена унгаас. За ингээ 2 багийн киллний хэрцээ бол адил 2-2 болсон. За Ньюзонг дээрэс голд таврынхаа голдыг бараг л бүгдийг нь авлаа гэсэн чинь арай л авч амцсан. За энд мэд юу болох нь за энэ Одоо чин Така баг жоохон даваа авчих шиг боллоо одоо. За энэ чэс Башаг амжилттай унаас энэ. За Селена Фарсаг орж ирээд станда 70 гарчлаа. За энэ Броди. За энэ Броди соло фарм гар шийдчихэ. За энэ дээр ямар ч л хэлсэн юу болох нь Акай мэдлүүгээ. За энэ доор Алис дээр хоёр баатар гэсэн. Алис зүгтч чадах нь уу? За Алис, Алис, Алис. За Алис амжилттай зүгтсэн юм шиг харагдаж байна. За ямар ч л хэлсэн Алис энэ багийн хувьд бол фармцэн хөвөрлөө. Мөн Такагийн хувьд ч гэсэн соло фармцэн. Хоёр багийн хайпрууд хоёлаа соло фармнууд авсан. За энэ За энэ баг Броди алчхолоо гэсэн чинь доороос нь ганг ирсний мэдээд болж явах шиг байна. За энэ Селена л баг энэ дистан оруулна да. За арай л унсангөө. За энэ доор юу болох нь? Доор 3 эсрэг 2 Смэг орж ирээд нухах нь уу яах нь? Нухчих гэж үзэж байгаа шиг да. Энэ дээр бас нэг орлох гээд энэ да. За энэ Саншин өгсөн. За энэ Лапун баг өгсөн. За Лапун баг өгсөн. За энэ доор
доор юу болох нь вэ? За энэ баши амьд үлдэх нөх. За за баши баг амьд үлдчихлээ. Харин энэ чинээс нь Акай унаад өглөө. За энэ баг Исмей дэх дунхан дээр Фарс ардаас нь хүмүүсэн. За Исмей өгсөн. За ингэснээр кил хайцаа. SS-ийн баг маань 5 кил, Така баг маань 6 килтэй явж байна. За ингээд SS-ийн багийн Селена Фарсаг унгааснаар кил хайцаа 6-7 болж хувирлаа. За Юзонг Дэгүр бол бүшэлсээр л энэ тавраха төртөх голдыг авна гэж бодож байгаа шүү. Броди энэ тэрүүгээр фармдаал килийгээл нилэн л амар хөгжиж байна да. За энэ Лапу бол нэг айтем авсан байна. Эсмерэл дэмүү айтл нэг айтем. Саншин жангла томсгсон. За эсрэг багаас Броди жангла томсгсон. Айдис нэг айтем авсан. Юзонг бас нэг айтем авсан. Ер нь нэг айтемнууд авсан байна. За энэ мэдээ мэд дээр вар болох нь яах нь. За Фарса холоос үлдээ дараа л Юзон Юзон арай л орж ирсэн гоо. За энэ Лапу за энэ Лапуг л харъя да. Лапу бараг л вар дүндэр дэмэж үзүүлэх хэрэг байгаа. За эсрэг багаас Селена Фарсаг л локсон байл. Данда Фарсаг донж ин. За энэ Фарса ингээ хоёр дахь дараалал онцлт оногтчлээ. Энэ доор Исмей Элис 2. За энэ Эмпрес зүгтж ин. За энэ баг Элис онцлаа да. За яах чаргагүй Элис одоохондоо. Яа, Броди өлти дэмэж амар орж иж юм. Саншин бол өлөхгүй алж ин да. За энд юу болох нь Акай Селена төлөсөн. За Селена баг өгсөн. За за за. Гэснээр кил хийцээ 7 9 Така баг маань давуутай. Нетворкийн зөрөв юм. SSN баг маань 15k. Харин Така баг маань бараг 20k болж ин да. За энэ чинээс чинь SSN ямар гоё вар хийчихдээ. Лапу ямар гоё дэмэж тэмвэ. За энэ Баши Акай хөөсөн. За за энэ барин нөө би минь алч дийлэхгүй бах та гэсэн чи Акай бараг Башиг унаалаа гэсэн. За эсрэгээр Баши Акайг унаачлаа. Бараг яах дими орж ирсэн байна да Акай. За за өгсөнгөө ши. За энэ Юзонг дээр Исмей чихүүлж байгаа шиг харагдаад бах юм. За энэ SS-ийн багийн хайп муу айл фарм цайлаа. Нэг байнгын фармддаг. За цодлаад л бас фармдох чухал да. Ямар ч хэлсэн төрөтийн хувьд бол Така баг мар нэг таврын илүүтэй явж байна. За энэ мид дээр юу болох нь вэ? Энэ Селена өгөх нү. За за Селена цогтчихшвэл фур фай дараад. За Броди. Броди бодвол төрөлөө зодох бах та. За Сребас төрөлийн төрөл дээр вар хийнэ гэж үзэх нү юм. Алис энэ доорч нилийн л чанга харагдаж байна бүгд үзсэн. За за Така баг маань амжилттай төрөлөө ам мэдлүү явсан. Мэд Фарса өлти дарын. За энэ чинээс за Фарса Башагалаад кил хэрцээ 19 болж 1 килийн илүүтэй оллоо Така баг маань. За энэ чинээс Исмей. За Исмей л гэн баг ирэндээ. За энэ чинээс Саншин баг гөрөө хөхнөгсөн. За арай хөсөнгөө. За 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 энэ Така баг маань бол ер нь 2-3-аас дээгүр 3-4-өөрөө явж ганк хийгээ яваад байна. Алис бол соло стакийн нөгөөл явуулж ах шиг юм да. За энэ чинээ Саншин. За энэ дээр Юзонг шүүд үлдээ дараа орж ирсэн. 3 баатрийн төрөлтөнд хөөгд оруулсан. Исмей Селена Баша гэсэн 3 баатар юу хийж чадгүй нөгөөс нь. Дэмэжний хувьд бол Така баг арай л илүү байх шиг байна. За Така багийн Броди маань айлхаа бүлэг аваад имсэн. За энэ доор Саншин өгчлээ тий. За за энэ Алис маань 2-1 тулаад негийг нь алчлаа. Нилээ өндөр дэмэж дарагдчихэ. За Броди. Юзонг баг энд хийрл явж байна да. За энэ одоохондоо варлахгүй юм чи айтемтай танилцъя. За SSN багийн нетворкоор нэгт явж байгаа Лапу байна. 6500 голдтай. Харин Така багаас бол Броди 6500 гол. Гэтэл Така багийн 1-2-т явж байгаа хүмүүс ер нь голдоор нэлээд өндөр байна. Айлхаа SSN-с илүү гарсан юм. За ямар ч хэлсэн манай Саншин жоохон тилттэй байх шиг байна. Эртлигээсээ жоохон дээрлэхүүлээд 4 өгцөн.
За энэ лапу. За энд вар болох нь дээ 4 эсрэг 3. За за вар болсонгөө. Лорд дээр ямар ч лсэн Селена амжилттай орой оп цоосон байгаа. За энэ дээгүүр Эсмерел та топ лейнер бүчлээ гэсэн Юзонг нэрчлээ. За буцаад Лордын урд вар болох гээх шиг байна. Айлх нь лорд хөхгүй л гэж хэлж байгаа шиг байна такаа. За Алис энд башинд ногдсаар. За энд ботлиныхаа зэргийг авчаад буцаад байна. За энэ дээр Эсмерелта болон Юзонг нар. За энд одоохондоо баг вар болохгүй юм шиг байна. За ямар ч хэлсэн үдж байгаа бүх хүмүүс нь лайк болон шеэр тэгээд аль болох лайк шеэрээ хийгээрэй гайс. За энэ доор буцаад вар болж энэ доо. За ярэл вар болохгүй шинжтэй багш байна. За шууд Така баг маань лорд орсон. Ямар ч хэлсэн лорд дээр вар хийвэл хүний давуутай. Эсэс энэ багийн Эсмерел дор клейн дээр байгаа болохоор. За энэ чинээс Баша шууд орж юм өргсөн. Юзон гүлти дараад ороод ирсэн. За энэ шууд вар болж энэ доо. За юу болох нарт. Акай маань. За Юзонг маань амжилттай сашин унгаас энэ чинээс Броди Башиг унгаасан байгаа. За ингэснээр 2-ын эсрэг 5 гэсэн вар байна. За за айлын Юзонг маань амжилттайар Селенаг унгааснаар ингээд 4 эсрэг 5 1 эсрэг 5 үлдсэн. За Лапу маань орж ирээд яа яа шууд Бродиг унгаагаад авсан. За энэ Лапу амьд үлдэхнүү. За энэ Лапу ч баг сэглээдээ за цэцэн. За энэ чинээс Лапу гэсэн ардаас Смрэлд үлти дараа орж ирснээр дабл килл. За энэ чинээс трипл килл. За трипл арел авч амжсангөө. Юзонгс тим амар хөвчгөл гэж яаж шивэн. За ингэснээр нетворкийн зөрөө бол 4K-гийн зөрөөтэйгээр Така илэрхэж байна. За SS энэ багийн Смрэлд голдоро ер нь нэлээд өндөр болоод ирсэн байна да. Вар одоо аль ухаантай вар хийсэн л ялхаар юм шиг байна да. Хоёр баг хоёлоо хэцүү пиктэй. Хоёр баг хоёлоо мета эрэнүүд дээр дүүрэн байна. За Элис ботлейнер бүшилжсэн бол одоо топлейнер бүшилж ахш байна да. За ямар ч хэлсэн SSN баг маань бол лордтой амжилттай унгаасан байгаа. Force болон Brody-нор мэдээс ирж байна да. Мэд бүшин гэж үздэх бах та. За Brody хари. За энэ чинь Сакай орсон уу? Орхон уу яхан? За манай айлхаа бүлэл бүлөөг авч байгаа юм да. За зайлын бүлөө бол уусан. Ахуна таарын. За энэ чинээс Лапуг Акай хант гэсээр огоод багаара гэнгсээр бол аллаа да гэнг бэнг хийлээ. За энэ чинээс Юзонг орон Башиг унгасан. За энд 2-1 Юзонг. За зарайл барсан гүлдээ саншины дэмэж нөлөө өндөр болсон байна. За энэ Элис Ливгүй юм хийндээ саншин лөө шууд л ороодсан. За манай Элис шууд цэргийн тасалж байна. За эсвэл хүмүүс дараад ороод ирсэн. Юу энэ Алисын өлтөний ам нэмэлт бол амар байна. За мана багууд маань Эсэс энэ баг маань 15 кил, Така баг маань 17 кил гэснээр Така баг маань 2 килийн даваатай явж байна. За энэ мэдийн төрөттэй ямар ч хэлсэн 3 хүнд хамгаалж байна. Форса башинд нуугдал багийнханд одоо айлхны хаа нугаг хилж байгаа хта бодвол бага. За энэ чинээс дээгүүр Юзонг болон Броди гэсэн хоёр баатар. За за Броди маань Рэд авчаа буцаал мэдлээ явах бах. За энэ Акай шууд ороод Акай маань Селена дистандус Лапу үди дараад ороод. За Акай маань үлди дот хан тавьсан зэр цаана форса дэмэ зэмэр урж байна. За за Акай маань зогцсон энд Юзонг шууд үлди дараад ороод ирсэн дөрвийн гол. Яахан за энэ Лапуг нь алчих байгаа. За Лапу фликертэй дамжилтад зогцсон. Доороо саншин багийнх нь хамгаалж чадах нь. За зөв энэ дараа л алдагдaltaй баар хийсэн үдээ. Нэг нь ч өгсөнгөө. За энэ Алис айлха бүлүүг авах. За зөв саншин хоёроо даран бүлүүг амжилтад авч чадсан. Броди доогор соло цэргүүд даваал хөвжөөл яваад энэ да. Бараг Броди одоо макс дээр болж байна. За энэ дээр чинь Юзонг бол Эсмерелта хоорондоо нилийн ливгүүд баар ич нь хоёлаа ливгүү батруу. За энэ Сме Юзонгийг унаачлаа да. За зөө. Сме Юзонгийн нэг эсрэг нэг бардаг болсон байна. За энэ
Протис меги өөдөөс. За Прот арай л авч дийлхгүй л дээ. Айлис цэглэн авсан. Ер нь бол одоо Эйсэс нь баг мөн маш хэцүү байдалд орсон байгаа. Мид болон ботлинер бүр тултлаа чиглэсэн байгаа болохоор нилэн л ивгүй байдалд орсон. Ер нь ийм байдалд лит гарахын тулд айл болох сейв тоглож крит болон түртэ алдгүйхэн шиг лаваал яваад багш байна да Эйсэс энэ баг маа. За Така баг маань шууд лорд орох шинжтэй. Алис шууд лорд зодсон. За Санши маань бол Рэдэ авал очих гэж үзэж байгаа шиг байна да. За Баша ч орж чадгүй. За ингэснээр Така баг маань map control-оо ер нь map бол гартаа атагж ин да. Багийнх нь за энэ Смирэлда, Смирэлда шууд Броди руу ороод ирсэн. Энэ доор Лапу. За Санши маань Санши за энэ эсрэгээрээ Така баг Вара алдчихлаа да. Яа, эвгүйхэн юм хийчлээ. Манай Эсэс энэ баг маань бол Вара бүр аим бүр нөхөр хийгээд Вара бол амжилттай авсан. За энэ чинээс Лапу Баш Ша 2 маань. За Смирэлто ганцаараа Акаи ардаас сөөсөн боловч Акаиг алд дийлсэн гоо. За ингэснээр Эсэс энэ баг маань лорд орох шиг. Лорд орж байна. Тэнгэр тоглолтыг бүрэн эргүүлж чадлаа Эсэс энэ баг маань. Ганц вор авал нилийн хэцүү байдалд орсон байсан. Ингээл буцаал тоглолтыг картаа авчихлаа шүү дээ Эйсэс энэ баг. Эйсэс энэ бас лигүү байна. За энэ лорд авсан Эйсэс энэ 16 минутын лорд нилийн мах байх байхдаа шууд л тавар цодно. Така баг маань нилийн хэцүү байдалд орлоо. За Смирэлда бүлүүгээ авснаар илүүлт ситигээ богиносгоод илүүл багтай хэрэг болох байхaltaа одоо л. За Накай маань Алис. Алис бол цэрэг бол оруулж ирэхгүй л гэж үзэж байна. За Така багийн форс болон Изонг нар шууд лордыг авч байна. За доороос нь Смирэлда болон Баша, Селена гэсэн гурван баатар ирж байна. За энэ 3 эсрэг 3 за 4 эсрэг 3 за ингэснээр Смирэлда унсан доороос Селена амжилттай зогцсон. Энэ доор Лапу маань зогтж байна. Энэ Ака үлдээ дараа лайлах нэг хөөгөлөө. За Юзон маань Селена унаасан. За энэ Башаг Форс Алис маань унаасан. За 5-2 буцаал Така тоглолтыг картаа авчихлаа. За манай Санши маань юу хийх бол доо Такагийн өдөөс. За энэ манай хоёр баг бол хоёулаа маш гоё тоглолтыг үзүүлж чадчихээн. Айл айл нь үнэхээр сайн багууд. Уин тоглолтнөр хин ялах нь үнэхээр тодорхойгүй байна. Хоёр баг хоёулаа вара ээлжлээл аваад байгаа болохоор. За энэ Лапу флик гэртэж үлдээ дараад ороод ирсэн. Дөрвийн ганц ганцаараа за энэ Лапу маань Юзонт нөхлөө Алис Фрузен дараад. За Юзон шин арай л өх болоогүй шүү л гэл нэг килийг амжилттай хийж чадлаа Алис дээр. За энэ Форса маань Варда орлохгүйгээр төрттэй хамгаалаад меж дэмэж жоохон дутаад байна да Такагаас. За тэгэд ерөнхий ивент дэвч Жигжуг хамтрын ивент дэвчээр тэг Кинез гейминг гэсэн газар байгаа. Тэгээд тоглолтоо шеэр хийгээд лайк шеэр гээд юмнуудаа сайн хийцгээрэй. Лайка бүгдээрээ дарсан мэт дээ манайхаа. Ийм гоё тоглолтыг лайк шеэр хөөр үзнэ гэж байх уу? За Баша. Манай Баша. За Фарсагийн ультиний демеж ямар амар орж байна. Ганц үлдээ ороод Юнсан шиний тал HP-г 50% HP-г шууд авч байна. Яа, Кейл ямар өндөр демежтэй байна. За Аркуу одоо бол хоёр багийн network 3-т явж байгаа ба гарууд маань бараг л макс айтемтай болж байна да. За энэ чинээс Селена стана явуусан боловч ансангүй дээ. Алис зөв баш чи гэсэн боловч башинд нь хүн байсангүй. За манай Баша юу хийх бол доо. За энд ямар ч хэлсэн Така багийн 5 баатар маань тавлаа нэг башинд ороод зөв Акаи нуртлын башинд хүн орж ирвэл хөөн гэсэн байдлаар хамгаалж өгч шивэн. За Селена
Тэн за за сайн ши өлтий дараа тавалангийн хаанагийн харсан. Стака багийн таван баатар маань тавлаа байклж байгаа шивэн да. Сев тоглолт хийж болж байгаа шивэн. Уус ийм байдлаа жоохон тэнэг үлдэл хийчихвэл хойж өгдөхөөр вэ. Одоо зүгээр нэг баатарын даваа авахд л тэгэл тэр даваа авсан баг нь ялхаар хэмжээд үрцэн байна да. За ман Акайн Акайн үлтий дараа башаг да. Юзанг ман үлтий дараа дороод ирсэн. Шуул Селена унаах унаах гэж үзсэн. Селена унсан. За энэ чинээс Алис нь шаншиныг шууд алчлаа да. За за ингэснээр тоглолтын хийлийн харьцаа маань 20-25 болсон. SS-ийн баг маань 4 баттар ялагддаг. За ингэснээр Така багаас Проти унсан. SS-ийн багаас Смрэлд ганцаараа үлдсэн. За мэдийн төрөлтлөн шууд Така баг маань дайраад ороод ирсэн. За Смрэлд 4-ийн зэрэг нэг тэфэлж чадах болоо үлтий дараа крипин шууд унгаах гэж үзсэн. За замжилтаа тэфэлсэн гэсэн чи 5 цацараагаад. За зэхний гейм ингээ Така багийн ялтаар өндөрлж байна да. Така баг маань шууд таврын төрөлтийн локлоо зодчихлоо. Акай Юзон 2. За ингэснээр эхний гейм Така баг маань яллаа. За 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 за. Така баг маань амжилттай эхний геймийг авсан. За. За ингээд эхний гейм Така ялсан. За хоёр дахь гейм. Энэ боо 3-аар гэсэн ба. Боо 3-аар илүү. Тийм 3-аар. За ямар ч хэлсэн хоёр багууд л инвайт хийчихье. За хоёр баг маань лобин доор Така SSM хоёр сайн баг хоёулаа л ивгүй энэ да. Мэр хүн ноц өндөрцөн. Салт тэл шүү дээ. Бо 3-аар тий. Юп. Харин жоохон самбалттай л энэ. За яг тий. За яг хоёр дахь геймээсээ гоё тоолно. Эн тоглолтоо гоё соёлтой үзмээр байна. Коммент дээр хараал их хилээд юмэр байна. Хисока байна уу? Өнөөдөр ярина гоё стрим хиймэрсэн. Стрим хийгээд данж фейлдэд энэ л та жоохон сандраад эрч муурад үг алдаад. Бас ер нь энэ стрим хийж байгаа хүмүүсийг үзээстэй. Кастер хийж байгаа хүмүүс. Ер нь л амар гацаад сандраад жоохон хэцүү л энэ банг стрим хийдэг биш болохоор. Хөр уулзсан хэл гэж хэлсэн шьд. За манай SSN багийн хоёр хүн маань лобинд орж ирээгүй байна. За ямар ч хэлсэн энэ хоёрыг хүлэн коммент уншицгаая. GG Аш тэр үү яасан юм? Аш шиг сайн мэдгүй байна яасан юм. За хоёр дахь гейм аль баг нь ялах нь? За Така маань хоёр дахь гейм дээр ялал хоёр тийг харьцаатайгаар SSN багийг болгож авах байгаа. Go Така. Тэгвэл Go Така ч чанга байна л да. Ээ тийм сандардгүй гэж юу хэлсэн. Хако nice шүү. За. And Gigi Castran team ээ жоон Gigi рэлэн. Така хоёр тийг эзгэм миний хим мэдхүв дээ. Жохон хэцүү л гейм болж байгаа саяныхыг харахад бол SSN дээр нэг шилэм тавиг нэ бас лигүү штэ манайхан Go SSN SSN Go Така SSN Go. Тин тин сандрахаар угаас тэгдэх байхгүй. Үг алдсан штэ баатарч алдна.
За. SSN багийн нэг тоглогч дутуу байна. SSN дээр нэг үнэ тавь. Энэ. За. Нэг чинь чижилсэн аа гэхгүй. За, go Taka, go Taka, Taka. Ер нь SSN Taka хоёр хоёлаа л нилэн л хөгжөнд өмжигчтэй байна да. За ингээд хоёр лобин до хоёр багийн тоглолт бүгд ороод ирсэн байна. За банга харцгаая. За Така багийн эхний банаар юу байх вэ? Наталья бандлаа. Сая өмнөх гейм дээр хүртэл Наталья бандсан. Хоёр гейм дээр ч Наталья бандсан. Наталиагаас жоохон хаарц порталтай. Эртли, хоёрли энэ лөө генки гэдэг. Хоёрли энэ тоглолт баатруудыг жоохон хэцүү болгодог. За, SSN баг маань ямар гот контрол. За, Brody-г бандах болоо саяны гейм Brody-д нилээл жоохон чихүүлсэн дээ. Your team is banned. Нэг тип. Така баг маань ихний геймиг авсан ба. 1 2 дугаар 3 1 2 3 дугаар бэрэг. Одоо ингэ. Миний бодлоор бол нэг ч ялагдахгүй бүх бага ялаад гараад ирсэн баг маань нэг дор. Харин 2-т бол нэг лосс авсан баг маань болж байна туу. 3-т бол тэгээд одоо ингэ. Тэр хоёр баг хэцгцсэн баг нь л орно гэж бодож байгаа юм шиг. Така юу цанг битлэх байхтай гэж юм. Харин л дээ эхний пик юу байх нь хамтаа хэлдэг. За эхний пик шууд Brody-г авсан. Така дахиад Brody hyper явж байгаа шүү. Яа ямар юм хүмүүс рактер дандаа сэвэлдэг хүмүүс байх юм бэ? За SSN баг маань дахиад Smurelda пик гэлсэн байна. За, SSN баг маань одоогоор Selena support орно, Farsa support авчих шиг байна. Визмин Така гинэ. Така, Така. За, SSN баг маань Yuzhong болон Smurelda гэсэн хоёр оффлайныг эхний хоёр пикэрээ пиклээ. За, Така баг маань ямар нэг батраа болдоо. Импресс ер нь Алиса авахаа. Импресс ер нь сайдер тоглолттой шүү дээ. Ийм хөө тэмцээнүүдэд. За, Така багийн 3 дахь пик. Жао, Пэй 2 дахь пикээрээ Лапу, Лапу гэсэн матуудыг гисэн байна. За, харин SSN багийн 3 дахь пикээр ямар батраа авах вэ? Магадгүй одоо спорт юм уу танка пиклэх бах та. За, ба SSN багийнхан хоорон дээрлцэж байгаа шүү. Танк гарах уу, спорт гарах уу гэж. Танк дээр ямар батар гаргаж ирэх бол. За, танк Акай гаргаж ирсэн. Жов танк юудас Акай. Нилээл хоёр хэцүү танк юм да. Брод илээл да. За, брод амт хэцүү батар. Go SSN, go SSN, go Така, Така. За, SSN багийн last banner Chow бандсан. Your team is banning. Go Така, Така. Така комс нэлээд дэмжиж байна даа. Манай SSN дэмжигчд яасан бэ? Сесэн хитээс эхэл юм байна. Сесэн дуус болоог маргааш өдөд дуусна шттэ. SSN харуута. Така Бруно бод үзээ яландаа гинэ. Така тэгээд өөрсдөө Бруно бандчлаа л да. Гэн гэн гэн.
За, SSN багийн 4 дахь пик. Маа одоо баг спорт аванда, спорт Кагура. За, мэдэр л ер нь дээрлэх нь гэж бодож байгаа шүү энэ Броди. Я Така баг маань Гошин болон Эстс болсон байна. За, Фэни, Линк, Хелкорт. За, Така баг маань ямар сайд авах юм бэ? За, Така баг маань сайд дээр Клауд авлаа. Спорт дээр Фарса гэсэн баатартай бүтсэн байна. За, одоо SSN баг маань Леомарт гэсэн. Леомарт хайпер тоглож байгаа шүү дээ. За, хоёр багийн пикний хувьд бол Така багаас Броди, Лапо, Жавхид, Клауд, Фарса гэсэн баатартай бүтсэн. Харин SSN багийн хувьд бол Юзон гэсэн Мрэлда, Акай, Кагура, Леомарт гэсэн баатартай бүтсэн байна. За, ингээд хоёр хожин гэсэн хүнийг би байна. За, хоёр гейм, хоёр багийн тоглолт яаж явах вэ? Нилийн л хэцүү харагдаж байна. Дахиад Така ялах нь эсвэл SSN баг маань энэ геймийг авах нь уу? За, SSN-ийг дэмжиж байгаа хүмүүс ямар их байна? Такаг дэмжиж байгаа хүмүүс алуу бол чинь гинт алуу бол чинь. Яа ч нэг хилээ л юм нэ. Аль багийг вэ? Така. За, хоёр багийн тоглолт маань хэлсэн. За, шууд Леомарт бол мэдээ цэрэгээ аваад фармд гэж бодож байгаа шүү байна. Эсвэргээр Броди сайд яваад Клауд хайпер явж гин. Өмнөх тоглолтын үед бол за Акай ман, Жав ман ягаад мэд дээр ингэ цэргээ айл зүгөр өгөт юм бол дууг нь Ктабла хойшоо шийдсэн бол ман Жав Жав шууд бүдүүгийн шийднэ гэж бодож байгаа шүү байна. За, Жавыг хацгаа. За Жав фейлдсэн. Фейлдэх нь яах нь. За, энэ жаб баг өөрөө өхлөөдээ. За. Амжилттай зүгтэж чадсан. За, энэ дээр Броди маань Юзонгийг бол нилийн л дээрлэгч энэ да. Юзонг хэцүү авах л та. Тулч зоддог батэр Бродиг үлдээс. За, энэ доор Смрэлдэл Лапо ер маань. За, SSN баг маань энд нилийн л чанга байна да дээрлэхэд. За, мид Клауд маань. Жижиг чанглаа байна шууд. Red Dawn гэж үтчих шүү. Нэг SSN багийн хай Леомарт нь Red баг авчлаа. За, энэ Жав Юзонги шидэд бүрстэй авсан боловч Кагура нэгцээ нёгийнхаа дэмэжээр Жавыг унгаж чадлаа. За, энэ Фарса мон. За, энэ Леомарт орж ирэхнүүтэй ороод ирэл мэдчих хэцүү. Ботлейн дэрч хэцүүдэндээ. Жао маан доошо гэнг хийхэндээ ботлейн лө эсмэг унаан гэж бодож байна. За, эсмэ гэнг хэрч байгаа гэж бодож байгаа шүү лээ да. Эсвэл мдээгүй байгаа юм лөө. За, Лапу. За, Лапугийн эсрэг эсмэ. За, эвлтид ороод ирэл ивүүдэндээ гэсэн Лапу маан дөрөвөн левел хүрээд эсмэрэл даг бэкл бол чадлаа. За, Така баг маань түртлээ авахнуудаа. Така баг маань түртлээ алдчихлаа. Яа, Клауд өгчлээ. Эсмрэлдэ дабл кил. Яа. За, энэ чинь эсмрэлдэ трипл кил. Яа. Тэр эсмрэлдэ ямар эмэр байна. Эхний гейм лосс авсан ууртай байна. Манай SSN багийн хувьд бол. За, Юзонг. Тэг, Юзонг маань мэдлүү гэнг хийн гэсэн боловч мэд дээр хүн байхгүй болохоор буцаал энэ нь хамгаалагч аа шинэ. За, Клауд маань ульти дараа цэрэг авах гэсэн. За, завсангүй зөвөр зодоод авчихна гэж. За, яваа шинэсэн Така багийн маань лүү баф гарсан байгаа. Бүлүү баф аваад мэдээч хэрэг рейд нь гарна. Рейд аваад дахиад нэг вар хийх гэж үзэх байх та. Юзонгийн цэргийн туслалаа.
За, Johnny Yuzongi-г унгаалаа гэсэн чинь Brody-н зохиод авчлаа. Зэн Лапу, Лапу Смирэлдо хоёр нэлийн төсөөл юм гэж байна. Лапу Смирэлдо дээрлэхэл. За, энэ Лапуга дээрлэхгүй Force Gang хийх гээд ирсэн боловч Смирэлдо Fury Fight дараа нь цогтлаа. За, Force дээр чихнөө гэсэн чинь Фарса доош явчлаа. Фарса доо Смирэлдо унаа чадах уу? 3 эсрэг 1 Смирэлдо цогц чадах уу? За, Смирэлдо амжилттай цогцсон. За, SSN багийн Таван Баатар мань ботлын лүгөө ирж байгаа харагдчихээн. Мөн адил Така багийн Дөрөн Баатар ботлын дээр за энэ Кагура жавд нь шидүүлхэндээ за 2-оо дараа цогцсон энд Манай Леомард мөн өлтий дараа шууд ороод ирсэн. Жавын унгаана гэж үзсэн. За, Жав унсан. За, Ардаас нь Клауд руу орох нь гэсэн. Клауд нь 2-оо дараа зогтчихлаа да. За, Лапу. За, манай Лапу мөн яах вэ? Эсмерэлдэг үзс. Дахиад дээрлэхүүлсэн байдлаа. Энэ юу нэ Эсмерэлдэ Лапуг л эрэл дээрлэх чадчихэнд үү? За, Юзонг. Юзонгийн эсрэг Проти. Роти бол жанглуудаа алдахгүй л ахалтай бас нэг зонгос дэмэж өгнө. За энэ доор юу болох нь Смирэл дамаа. Хоёр баатрийн эсрэг. Яа, гацал даймар энэ да. Энэ түртэл цодох нь гэсэн Смирэл дээр доор хоёрын эсрэг нэг үлгий дараа зогтсон. За амжилттай зогтож чадсан. За эсрэг Венесэнс баг маань түртэл орсон харагдаж байна. За Клауд түртлийн булаач чадхуулуу хамтаарай. Клауд шууд зодсон, зодсон. За, за, түртлийн авч чадсангүй. Бараг өөрөө хөхнүүдтэй гэсэн чинь. За, яа, гурван мотрин голд ороод ирсэн. За, за, Кагура, Killing Spree. Nice, nice. Жав Ардаас нь авах гэж ороо, бараг өөрөө хөхнүүдтэй гэсэн. Харин эсэргээр Леомордыг шийдээд бараг алхаж штэ. За, Force, Леомордын унаач удсан. Амжилттай. Айлхан хайпыг унаасан. Хоёр багийн хайпуд хоёул унсан байгаа. За, Смирэлдо мэд дээр ганг хийх гэж ирсэн. Ульти дараа Фарса руу орсон. Фарса Фурфай дараа зүгтсэн. За, за. Фарса мөн амжилттай шуу болоо зүгтж чадлаа. За, Броди. Броди Линдич нэлийн дээрлхөө харагдаж байна да. Юзонгийн талич бий байхгүй. Акай ман ганг хийх гэж ирсэн. За, оногтхноо. За, оногцсонгүй. За, за, Броди зүгтсэн. Жав Фарса бол Хоёр маань Бродидо туслах гээд ирж ин да. За, манай Жав Акай шийдэх үү яах вэ? За, Акай өсрөө зогцсон. За, Юзонгийн шидлээ. Яа, Юзонгийн шидүүлсэнгүй Акай өлтий дээр хаваачлаа. За, бэц, за, бэц. Дээр. За, ямар шлээсэн Тако баг маань нэг төрхтэй. Авч чадлаа. Ингэснээр нэг төрхтэй давуутай байж гэн. Кагура. Хоёр багийн тоглолтод өмнөхөөс арил өмнөх хувьд бол Така жоохон илүүрчээсэн бол энэ тоглолтод Races энэ бүрэн илэрхүүлэлт илүүрхэж чадчихээн. За, Така баг маань нэг ч төрийг даваагүй ч гэсэн хийлэр даваа байгаа. Жий төрийг хийлэр даваа биш гэсэн төрөлтөр даваа. За, Юзон Фарса маань амжилттай ардаас дэмэж урчуулж чадчихжээ. За, Така баг маань Варай авчлаа да. Энд Кагура зүгтч чадах нь. За, зөв Кагура амжилттай зүгтсэн. За, энэ Смирэлдо топлейнера левел 1-ийн амжилттай унаалаа. За, шууд Така баг маань түртэл орсон. Түртэл бол одоо албан гэж байхгүй л үүдээ. Хитрээтэй юм чинь. Яа, Така баг маань бүшээ удаад нэлээд өндөр үү. Хоёр төрөд. Харин SSN баг маань нэг төрөд. За, манай Жав, Жав хөхнүүд. Яа, Акай өлтий дараад ороод ирсэн болоо Фурфой дараад амжилттай зүгцаа. Леомард нь Клаудыг унаасан. Клауди маань тэр цаан ганцаар стандлууд болсон гэдэг. За, Броди Леомардыг унаасан. Броди, Броди энэ дүү дабл кил хийж чадах болоо. Броди маань дабл кил хийж чадсангүй. Ямар ч лээс нэлийн хэцүү тоглолт болоод багш байна.
ult is not ready. 자, 2 багийн kill ярьцаа. Taka баг маань 7 kill-тэй, SSN баг маань 10 kill-тэйгээр 3 kill-ийн илүүтэйгээр SSN баг маань явж байна. За, build хамтдаа харцгаая. Taka багийн Brody 5000 gold-ийн network. SSN багийн Smurelda 5700 gold-ийн network-тэй явж байна. За, gold-ийн ярьцаа бол Taka баг маань 1k-ийн илүүтэйгээр явж байгаа. Rendor Forza Фарса галхнуудыг сафар үзон үлхий дараа зүгтэх нь буцаж орж ирэх нь. Үзон мөн зүгтжих шиг л байна да. За, боди амжилттай цэргүүдтэй орсны дараа вар хийх болов яах вэ? Зэнчнэс Жонхи Кагураг шийдсэн боловч Кагура хойдоо цогцсон. Бродин дэмэж ямар ямар орж ийнө. Тэр цаана байгаа Кагураг нэгэр халчдаг нас үе. За, Brody double kill, энэ чинь Slyomer Jahid-ийг унгаагаад амжсан. За, Brody triple kill. За, энэ Venia харагдж байна да. Brody Yuzong-ийг алч чадах болов. За, Venia. Ингээ Taka багийн Brody маань Venia хийж чадлаа. Энэ тоглолтын дээр Brody бас амар батар байна л да. Brody ч бас эвгүйлтэй да. Гэхдээ ингээ ээлхий авчдуулах. Brody gank хич дийлэхгүй бол хэцүү. За, Смурелда. Митха төрөлтийг хамгаалахаас гадна баг лапуг унгаачлаа да. Яа, лапу амжиллаа, фликер ашиглан зогтч чадсан. За, доогур. Клауд мон. Йо, мэдлөө явж энэ да, Клауд. За, мэд дахиад вар хийх болов. За, энэ чинээс Жавхид мон юу хийх бол? Жавхи за SSN баг маань амжилттай blue buff авсан. Жавхи харсаар агаал өлөөг нь өглөөдөө бас ганцаар ороод юу ч чадахгүй те. Танк юм чи. За, энэ лапу айлхаа ридийг зодж байгаа. За, багийнх нь хоёр хүн ирсэн. Ээ, ред баг нь гарчлаа. За, Brody маань эхнээс нь зодоод ред багын авсан энэ дээр Yuzong-ыг унгаж чадах болоо гэсэн чинь Dor Akai маань шидүүлээд за буцаа өсрөө зогцсон. За, Lord маань. За, Taka багийн хувьд Lord авсан ба. За, Lord маань төрөлд орж чадахгүй унхан дээ. За, Cloud энэ чинь танк нэлээд өндөр дэмэж чинь. Cloud маань Leomord-ийг өөдөө сүйж чадахгүй унс. Leomord өөрөө aim box-аа зогцсон байгаа. Yuzong ulti дараад ороод ирсэн. Юу их бол. За, 3 баатрын голд Yuzong арай л аль дийсэнгүүтээ. За, Yuzong маань амжилтаа зогтлоо. За, Жавхид Yuzong-ийг шууд ороо шийдсэн. Brody Yuzong-ийг унгасан. За, энэ дээр Akai маань юу хийх гээд байна да? Жавхид юу лапугийн өдөөс. За, Brody дундхан дээр. За, Leomord Brody л ороод ирсэн. Leomord шууд Brody унгасан. Leomord double kill. За, энэ дээрээс лапу топ лейнер бүчлээ, дамжилтаа бүчлээ, мега болгож чадсан. За, ингэснээр Network-ийн зөрүүгээр бол Taka баг маань 5k илүү гаргаж чадсан. Kill-ийн хувьд бол 1 kill-ийн дутагдaltaй байж байгаа. За, Forza маань айлхаа blue buff-ыг авч ийн да гэсэн чи Leomord нэрэд buff амжилттай автлаа. За, Network-ийн хувьд бол Brody маань 8k, Smurelda 8100, Tag, Javhi, Lapu маань 8k, Cloud 7500, Kagura 6800, Leomord 6700 гэсэн байна. Ер нь бол SSN багийн Hyper маань нэлээд муу хөвчлөлтэй явж байна. Яг Taka багийн хувьд бол хоёр сайд Cloud бүтээр бол Goldor яг л ижилхэн яваад байгаа болохоор Ward бол арай л давуу та байна л та. За, энэ Akai маань юу Java одоо хэнийг шидэх бол ороод нэг шидэх баг хийл энэ да. За, Java-ийн хувьд бол Flicker нь уншаагүй байгаа гэдэг багийнханда мэдэгдэжээ. За, ер нь бол энэ статистик харъя. Тоглолтын голдыг бол Early-гээс ахууллаад Улаан баг маань, SSN баг маань голдыг давуу, голдны давуутаа явжсэн боловч тоглолтын сүүлийн хавцаад Taka баг маань голдыг илүү бүрэ маш өндрөөр гаргаж чадсан байна. За, XP-ийн хувьд бол за, мөн ялгаагүй SSN баг маань Early
XP-г илүү авч ирсэн боловч late тер XP-г маш хурдтайгаар алдсан байна. За. Так. За энд юу болох вэ да? Leomord. Зен Cloud. Зен Cloud бол Solo Farm-с юм л late тер. Сатан ил гараад нэг хэрэггүй байх л да. За Лапу бол башнд бол хүлээсээр л найлах нэг орж ирхийг хүлээж төвчгэй байгаа цэргийн ах шууд өнлөө гарсан. Ер нь за энэ дээр ах Юзонг маань шийдүүлсэн боловч угаасаа Жавхид ганцаараа шийд. Ямар хэрэг багтээ Жавхид ороод шийдэх нь үү? За Акаиг шийдсэн. За тэр цаанаас Леомор бүхий тагт ороод ирсэн. Акаи маань шууд Броди бүхийд явсан. За Броди Акаиг унаасан. За энэ чи цаанаас Эсмерэл та. Эсмерэл та Бродиг шууд унаасан. За энэ Лапу маань хитэн баатрын голд орч одоо гэсэн. За замжилтаа зүгтч чадсан. Астрикс маань Кагороо шийдэж чадахгүй л үү? За за Астрикс шийдэж чадахгүй юм шиг байна. За ямар ч лээсэн Така багийн цэрэг бол шууд түрдийн цодод унасан. Тэр хооронд Така баг маань шууд Лордиг орсон байгаа. За Лорд та. За за Така баг маань Лордо амжилтаа авсан. За Леоморд ганцаараа орж исэн боловч юу ч хийж чадлгүйгээр унлаа да. Зенчинс Клауд дүлтийн дараа Юзонгийг унаачлаа гэсэн. Фарса дабл кил. За Фарса трипл кил хийхгүй ульти дарсан боловч Кагора хоёрдоо цогцсан байна. За энэ 3 эсрэг 3 үлдсэн байна. Гэхдээ ер нь бол Така багийн хувьд бол 2 марксмен 1 мейт читэй үлдсэн болохоор бүшийн хувьд бол арай л илүүрхэж чадах байгаа. За, Эсмерэлда маань ульти дараа шууд ороод ирсэн. Клаудыг унаалаа гэсэн. Унаа чадсан. Клауди автас гөөсөн. Клауд унаасан. За, Артас нь Фарс ульти дараа нь дэмэжсээр байгаа. Эсмерэлда унаа чадсан. Эсмерэлдэг бол амжилттай унаалаа. За, манай Броди маань Акаиг зодлоо. За, шууд төрөж цодсон Броди. За, зэнгснэр хоёр тийг хайцаатайгаар Така баг маань яллаа да. Гэсэн чи ялцлах нь уу? Ялцлах нь уу? Яа. Тэр таврын нэг нь ороод цогчоосөө. Ич би энэ хөвгдөөс өмнө Астрикс шууд таврын ороо зодно гэж үдчихэ. Зодсон. За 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 чаммаад арай л дэмэж үсэнгөө зүгээр ороод нэг кил болчихлаа. Сайн гэхдээ ямар азгүй бэ? Төрөтийнх нь Броди Атак Ренжнес нь Леомор төлхөө гаргацдаг. Яа. SS нь баг манд хожигдггүй гээд маш шигчээ чин да. За Юзон. Одоо бол так SS-ийн баг маань бол 5-3 вар хийх боломжтой доо. Данч фармцсан хивэрлээ. За Клауд бүлүүгээ шууд вар хийх баг та бодвол айлах мэдэр. За энэ чнээс Лапу ороод ирсэн. Яа яка. Клауд бид амжилттай л оклоод Эсмерэлда Кагоранаар зодсоороо унгаж чадлаа. Харин тэр хооронд манай Броди маань Леомордыг унгасан. За Броди, за 2-ын зэрэг нэг Броди баг хүчлээдээ. За за Броди бай бай. За ингэсэн Рисэсийн баг маань вар амжилттай авсан. Жавхид ганцаараа үлдсэн. За Жавхид маань одоо тэфэлж чадах болоо да. За за ингэ тоглолтын хайрцаа баг 1-1 болж хуурж байна да. Амжилттай Рисэсийн баг маань сайний варыг авснаа тоглолтын хэрцээг 1-1 болголоо. За Клауд 10 секунд. За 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 тоглолтын хэрцээ 1-1. Жижи. За. Инкснер Така баг маань лосс авч SS-ийн баг маань ялалт хийснээр тоглолтын хэрцээ 1-1 болж хувирлаа. Нилийн хэцүү тоглолтууд явуулж шүү. За Така багийн Клауд маань Акаид нилийн локлосны улмаас бронз авсан байна. Харин SSN багийн Эсмерэлда MVP-г авсан байна да. За SSN За ингээд 3 дахь гейм аль нь ялах вэ? Стаб
Эсэс энэ баг маань 8 шигтэй комбек хийж чадлаа. Така 2-1-ээр ялнаа гэх юм. Харин л дээ сая манай Така ялж авч эпик комбек хийлгээд хойдгцэн. Одоо энэ удаа Эсэс энэ баг маань шууд ялчих юм лөө. Хин мэдлээ нэлээд л эвгүй штэ. Йоо амар амар. Сая бол Эсэс энэ бол амар байсан. Эсэс энэ бол үнэхээр дийлдэггүй вар ийсэн. Сая гэдэг та нар анзаарсан бол Эсэс энэ үед бол хамгийн сайн тэр саяны вар дээр бол Акай үнэхээр сайн лок хийж чадсан Клаудыг. Саяны Акай тэр локийг фейлдсэн бол тэгэл вара алдахгүй л да. Така нэг л гейм хожигдсан. Одоо 3 дахь гейм. Айши Клауд энэ яа Кейзен энэ байхгүй юм бол Рис хэлэхгүй бол Бродиг бан хийхгүй бол харин тийм Бродиг бан хийхгүй бол ер нь алдаад байна л да ирлигээ. Яарчлаасан. Эсэс энэ баг маань хожигдл хүлээхгүйгээр 3 дахь геймийг амжилтаа гаргаж чадсан. За 2 баг л энэ вайта яваалсан. За 2 баг нь одоо энэ вайта авчих шиг байна. За 2 баг маань лобинд ороод ирсэн баа. За 2 багийнхаа пикийг харцгаая да. Голын баныг. Юу сай виндтэй биш байхгүй. Саяны Акай нь үнэхээр сайн лог гэж анцсан. Тийм болохоор тийм амар лог гэдэс яаж клаа болох вуу дээ. Така яасан сул болсон. Харин л дээ. Така сул болсон уу? Эсэс энэ чанга байна уу? За, Эсэс энэ багийн эхний пик юу байх бол? Бодвол Смрэлдаг аа. Оо, Така багийн Смрэлдаг мандсан байна. За, багийн хувьд бол Эсэс энэ баг маань Алис болон Броди бандсан. Харин Така баг маань Бенедетто болон Смрэлдаг бандсан байна. За, Эсэс энэ ялччих юм ээ. Харин л дээ яах юм бол? За, Эсэс энэ баг маань эхний пикэрээ Юзонг. Така баг маань Фарсага шууд орлоо. Фарсага алдахгүй гэж ахшиг юм. Эсэс энэ го. Үлээл хэцүү тоглолт юм даа. Хоёр дахь багийн тоглолт хоёулаа л чам.
За така баман чоога авсан харагдаж байна. Ууса чоого одоо л авахгүй л хэцүүдгээд л тааш. Иш. За эсвэл эсэсэн баман хилта акай. За акайг шууд бэлтгэлсэн хилта харуулсан баган. Юу авах бол хилта. За шууд хилта авсан. Онлайн хилта. За така баман Хари офлайн хари офлайн хаарч нэлээд чангалтай авсан. Гүв така гүв така така сул байх шүү гинэ. Ер нь бол така сулж биш. Висэс энэ баг манаас чанга байна. Хоёр баг хоёлаа чанга байна. Бас нэг баг ингээд амар хэлж болохгүй шүү дээ. Тэгэхээр така сул байгаа болохоор ингээд мэр зовж ялаад байна гэсэн юм бол байхгүй шүү дээ энэ чинь. Хойтон хойлоо маш өндөр тоглолтыг үзүүлж чадчихжээ. Your team is on. Мессисний хувьд бол Акайн үнэхээр гоё локи чадчих байгаа болохоор Така багийн хайп руу нэлээд хизүүл яваад байна. За, bye Така. Go Мессисин. Энэвэр мохонэстэй. За, Мессисин багийн тэг юм нэг юм хэлгээд би өмнө нь ингэж амар кастер хийж үзээгүй болохоор жоохон тилтний байгаад тань л та уучлаарай гомме. Хөөе тий одоо л бүх багад чанга байгаа. Ууса чанга гэсэн багууд нь бүгд үлдсэн болохоор яа энэ Нотгон баяр мөнгө цат мөнгөн цацал гинэ үү? SSN ямар амар дэмжиж байна. SSN SSN гэж зүгээр бичиж чадчих юм бэ? За. Hayabusa. За го. Сутазо химитхүү. Эн тин тин. За. Go SS. За, ямарчлээсэн. SS-ийн багмаан бол пикээ бол бүрэн хийж дууссан байна. Энэ удаад бол Assassin's Hyper явна гэж үзэж байгаа ш байна. Харин эсрэг багаас нь бол Taka-гийн хувьд бол Lens Hyper болон Harit Offline Tank Kufra гэсэн гүдийг хийсэн байна. За, SS-ийн Исэс энэ ямар амар дэмжиж байна хүмүүс. Сая аимш ямар гоё эпик комбо кив. Исэс энэ сайн болсон байна уу? За, хоёр багийн тоглолт. Энэ удаа хэр явах бол хамт таарай да. Така дээр хоёр бөөрөө тавь гинэ. За, өөр Така, Така, гүв Така, Така сайн байна л та бас. Така бол ийг юм. За, манай тэмцээний ерөнхий вендтгчээр Jigjog application болон хамтран зохион байгуулагчаар Kinetic Gaming оролцож байгаа шүү. Тэгээ лайва болохоор Jigjog-аас бас үзэх боломжтой байгаа. Тэгээ энэ тоглолтыг Jigjog-дээр лайв хийж байгаа цаг. За, ямар ч хэлсэн хоёр багийн тоглолт байна хэллээ. За. За. Чоо. Чоо юу зонгтой яваад Харид хилт одоо явж таарж инда. Эн бат хоёр нь айш юм шүү. Нэрээ бодоодсан. За. Эс зэн багман бол цэргийг бол амжил. Тэ дээрлэх гэж аваад нөгөө хил энэ нэг мөн спид нэмдэг
жанглаа зодоод авсан. За энэ чинээс фарса руу орж исэн боловч станд болж таарсан. За хаябуса бэклад бүлүүгээ авах гэж байгаа шүү. Одоо энэ чинээс ленс соло бүлөө аваад мэдлүүгээ ирж мэдээхээ зэрэг клэр хийчихэд лед орох бах та. За ямар ч энэ акайг алах нь юу энэ доор юу болоод байна? Чоо яа. Чоо ямар эмэр дэмжилж байна. Гинтхэн л юзонгийн цус урсаад ирлээ шүү. Гэсэн чинь дээр хийлта хаарайтан унгаачих юм аа. Яа эсэс энэ баг маань нилийн ууртаа тоглож байна доо. Шууд л дайраа лалаа л юм да. За юзонг Чоог л амжилттай рекалд болж байна. Ингэснээр цэрэг аваа төрөлд нь дэмэж өгөр үзүүлж гол давж жамжин л амжихал юм шиг байна. За дээр харит. За харит бэнк ирсэн. За харит ман амжилттай хилдэ гунгаачих юм бол да. За ленс нь хилдэ унаач чадсан. Тэгээд за энэ чинээс Хаябуса Чоог ална гэж хэлчих шиг байна. За Чоо маань зогч чадвал уу яах вэ? За Хаябусагийн ультинд орсон. За зогтох нь за Хаябуса алт дийлсэнгөө Чоо амжилттай зогцсон. Харин эсрэгээр нь Така баг маань түртлээ авч ийн. Түртлээ амжилттай авсан байгаа. За энэ доор Куфра эсрэгээр орсон юу болох нь? Куфра мөн юзонг үсрээд орсон боловч юзонг ультид ороо зогчлаа да. За энэ чинээс Ленс Лот орж ирээд энэ садинтай гаруудыг яах болтоо гэсэн өөрөө манаг болохоор бафа авч ин да. За энэ Хаябуса Рикалдгийн хооронд бүлүүг аваад хейлийн нэмчин гэж үтж ин. За энэ таг юу нэ Хаябуса анзаарсан болов анзаар за анзаараагүй юм шиг байна. За фарса хойноос дэмжсэн бол хилдэ орж ирээд станц ульти дараад алсан. За акай ульти дараад эргэж байгаа боловч гурийн гол куфрагийн оруулж ирээд аллаа. За хаари ульти дараад амжилттай цухтах юм шиг л байна да. За энэ ленс хараал энэ орох нь яах нь. За энэ ленс орхон дээ гэсэн чинь ленс маань орсонгүй арай л орж имцсэнгүй. За мэдэр фарса зэрэгээ аваад бодвол хоёр сайдлуугаа явж гэнглэх байх л та. За айтэмний хувьд бол бич эхлээ нэг хар. Яа тэр арай л алж чадсангүй. За нетворк хувьд бол хилдэ 3 хилдэ 2200 голтой. Ленс нь гэсэн чи дахиад хилдэ лөө ленс руу гэрлээ. За ленс хилдэ 2 удаа унгаж чадсан. Зэнгснэр Ленс маань 2300 гол доор хилдэг нэтворкос 100 төгрөгөөр илүү байж чад илүүрхэж чадлаа. Харин тэр хооронд доор ботом линд маань SSN баг маань Чоо гэнклэ дамжилтаа унаж чадсан. За энд юу болох гол энэ да? Ленселот Хаябуса гэсэн хоёр хайпер Харит маань бол хилдэг өдөс жоохон юм хий чадахгүй байна. Хилдэ шууд тула дэмжлээд болох. За энэ чинээс фарса маань за ленс маань акайг унгаса одоо шууд дабл килл гээд кагурагийн өдөс явах уу лу гэсэн явсангүй. За яа хилч дуусаагүй байхад л энд харитэг очоо гэнглэд алчих юм да. Харит маань хоёр өгсөн байгаа. За така баг маань шууд түртэл орсон. За энэ чинээс фарса маань унахнуудыг за фарса Хаябуса дунсан. Хаябуса эсрэгээр нь шууд түртлийн зодсон байгаа. Энэ ленс лод кагураг унгаад за түртлийн авч чадхгүй бол ленс за ленс түртлийн авчлаа. За ленс лод маань алхнуудыг алчлаа. Яа unstable ленс маань ингэснээр 5 килтэй нэгүрх чин да. За энэ өөр чинь юзонг чоо хоёр мөнөл нэг амир бар хоорондоо л үзээд байхгүй нь зөрийг нэг нь рекалдингод бүшилсэн байдлаар харагдгийн юм да. За энэ дээр дахиад хийлта харит унгаахан би яа харит ба надад л дийлэх хэрэггүй шүү гэж
санал ярэлэгт ирэх хүллээгээд одоо л анаа нүдсэж ин да. За энэ Акай маань Куфрагийн үүдээс. Чоу. Чоу, чоу. Ланслот маань мэдэр цэрэгээ авсаад одоо бүлүүгөө аваад дахиад цэгээ клэрийгээд ямар нэг гоё боломжит варыг хүлээх байх л та. За энэ чинь Куфра шууд өсрээд орсон. Хилтагийн ума чадах болов яах вэ гэсэн чинь эсрэгээ өөртөө өгчээд гэнэс үе. За энэ чинь Лэнс ирсэн. Лэнс маань шууд Кагураг унгаах болов гэсэн чи хаарэ түлхий дараад хилтаг зовлцсон. Фар 4 эсрэг нэг хилт унсан. Лэнс бол монстер кил. За Лэнс шууд Кагура руу орсон. Дабл кил. Яа яа. Зэрэгэд. За энэ Харит маань. За Харит унсан уу яах юм? За Харит унсангүй дээ. За за унчлаа. Куфран Хайбусаг алаад Акай нь Харитыг алснаар Лэнс нь одоо Акайг алаад дуус бахалтаа. Лэнс Legendary. Тоглолтын 6 минутанд Legendary дуугаргаж чадлаа. Network-ийн зөрөө. SSN баг маань 2-хан Кагийн зөрөөтэй л энэ да. За, Lens slot мэдэр нь level 2-ыг нь авах бах та. За, за, за. Level 2-ыг нь авч чадах нь уу? Арай л авч чадсан юм хэвчээ. Кагура дэмж жоох өндөр л. Lens shot төртөл орох бах. За, энэ чинь skill та. Skill та төртлээ. Өөх зүгээр өгчих болов уу яах вэ? Хаябуса бол Акай нар бүгд очиж байна. За, энэ дэлгэцээ томсгоод нэг war хацгаая да. Харит маань ульти дараал унд нь ирэж юм да. За энэ чинь Хайбусаа галын хэлсэн бол Хайбусаа ульти дараад Куфра дотор орсон боловч Куфра хоёрдож стандарт фарсатаа нийлээд алчлаа. За энэ чинь Куфра дабл кил. За ингэснээр SSN багийн хувьд бол ганцхан Юзон үлдснээр мити ха левел 2-ыг хамгаалж чадхааргүй байдалд үлдээ. Тэм митэ ха левел 2 гэж баг л мега очих үедээ Акайс түрүүд очиод хамгаалж байгаа. За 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 энэ ч баг Юзон гөрөө баг ирэх юм шиг тийм. Юзон чоог унгасан. За Юзон амжилттай хамгаалж чадлаа. Така багийн хувьд бол Така болон Эсэсэн багийн хувьд бол хоёр линий бот болно. Одоо ингээд Эсэсэн багийн хувьд бол топ лейн маань ингээд тавра алдаагүй байгаа. Алдаагүй ганц тавар. За энэ чинь хийлдэ хаарайдаг бол хөнгөн шоколад алчж гин. За энэ доор Lens юу болох юм бэ? За энд манай Хаябуса зогт. За энд Акай л Юзонг шууд орсон. Куфрас авсан. Lens ульти дарсан. Куфра 2 Куфрагийн 2 мега килийг дуугаргаж чадлаа. За дээр хилта маань дээвэр нэг төрөлт юм байна. Амжилттай унаж чадсан. За Хайбуса бүлүүг авсан. За энэ Lens шууд топлийн л гэнк хийгээд онцсон. Хилта ультидсэн. Өө хилтэгээр Акай ультидаа төлсөн боловч ямар ч гоё лок авсангүй. Акай өөрөө унчлаа да. За за. Энд чинь Хайбуса ультид арах бах та. Хайбуса ультид авч яа. Ультинийх рейндж хүлсэнгүү хойшлсон. Хойшлоод нэгдэл цаас цоглаа да. За за. За тоглолт тэг жижиг хэсгээ да. Харит. Энд дээр чоо мон гоё лок хийгээд өчлөө гараад ирэх юм болов яах юм бэ? За чоо мон Кагураг амжилттай алсан. За ингэсээр SSN баг мал 6 төрөктө алдсан байгаа. За Хаябуса дахиад тоглолтын сүүл дээр нэг гоё юм хийгээл эпик комбек хийж чадах болов яах вэ? За та Така багийн хувьд бол тоглолтыг эхнээс нь ахуулаад доосон дуустал тоглолтыг хатгаж чадлаа. Ленслот. Гэтэ хилтагийн хувьд бол ленд болж хүлээгүү. Ганк ирснээс бус үед бол хил харит бол амжилттай зэгчээсэн боловч одоо ийм байдлаар хилта нэг сайн явна гэж бодохгүй л энэ да би. Бүх төрөлтөө алдсан болохоор. За энэ чинээс Така баг маань яах вэ? Така баг маань шууд лордо орхон дээ. За энэ чинээс SSN баг маань одоо лордо хамгаалах гэж үзэх болов яах вэ?
Лорд алд бол тэгэл тоглолт юу нэг жижиг гээд байна да. Зайна хайм ол амжилттай лайс логсон боловч лайс нь өлтий дараад акайг алаад зогцсон гэсэн чи өлтий биш нэгэ тарсан биш. За өлтий дараад лайс маань зогцсон хилдэ хоёр гэж хараад өлтий дараад орсон хаарик нуусан чоо чоо чоо. За энд лайс маань эргэж хараад ороо бүгдийг сэвчлээ те. За ингэснээр така баг маань вара амжилттай аваад SSN баг маань ингэ тавуула унала да. За одоо баг Така баг маань дахиж тийм тэнэг үл хийхгүй шууд дуусгах гэж үзэх баг. Гэхдээ одоо Акай Кагуро хоёр төрчлөө. Ямар ч байсан эдгээр бол нэг болох баг. За энэ варлок юм чи тавхан айтемтай жоохон хэмжих үү. За Така шууд лорд орсон. Лорда зүгээр хотлоо орж SS нэг дууда дахиад вара авчих гэж үзэж байгаа шүү гэсэн болж SS тоосонгөөр бафуда авчи. Куфра дахиад үсрээд ороод ирэх юм бол яах юм бол. За энэ тэрэл өгөж бариад нуурчгүй юм шиг байна. Юу нэг Така багийн map control-ыг юу нээлгээс авах болоо чанга байла энэ гейм дээр. Үнэхээр чанга. За SSN за чоо маань топ лейнер баг мег болгийгээд чийдсэн юм шиг байна да. Ганцаар суул яваад ер нь хоёр лейнер нь зэрэг төрж оруулаад лорд орно гэж бодож байгаа шиг байна. Така баг маань одоо шууд лорд орно гэдэг чирэг хоёр лейнер нь зэргүүд ирж байгаа болохоор за Така баг маань амжилттай лорд авсан. 12 минутын том лордыг авсан. За одоо яах вэ? Нэтлийн л эвгүй юм болно да одоо. SSN баг маань лордыг хамгаалж чадахгүй бол тэгэл жижиг гээд л энэ да. Така бол өнгөлөг вэ нүү өнгөлөг вэ? Такагийн Така үнэхээр эм шигтэй тоглож байна. Эхнээс нь ахвал дуусан дуусан. Мафиг бол эзгэн чин дүү. За ямар ч л хэлсэн. Лорд бол мэдэр мега октабла дагуулаад крип W2-а дагуулалт ирэх байх л та. За Харит бол Blue Buff-ыг авсан. Одоо л Харитыг тогсоох бол нэлийн хэцүү дээ. Харитын damage нэлийн өндөр болсон ба. За Lord шууд ороод ирсэн. SSN баг маань юу хийх вэ? Farsa ulti дарсан. За Kufra. Яа, instant хэсэг болж ака ямжлаа Kufra-ны ulti-г freeze-дүүлсэн. За энэ чинээс Chow. За энд нэлийн бивгүй юм болч надаа лорд тавар зодсон доогор чоо хилдэ унаасан өөрөв. За ингээд SSN багийн дэвтлэлт фейлдэд ингээд Така баг маань 2-1 хацаалгаар энэ тоглолтыг дуусгаж чадлаа. Така баг маань үнэхээр эвгүй тоглолтыг үзүүлж чадлаа л та. Зингснэр Така баг маань өнөөдрийн тоглолтод ялалт байгуулж одоо ингээд зоноос гарсан гэх юм уу? Тийм зоноос гарчлаа. За тэгтээ SSN багийн хувьд бол энэ хожигдлоор дуусахгүй. Зоноос гарсан ч зоноос нөгөө зоонд хосуулсан ч гэсэн нөгөө юу вэ? Нэг иймэрхүү байдлаар цаад гараад ирэх боломжтой.